Улсын хурлын дарга ирэх мэгшүүдээ та бүхэнд коронавирус халдварын цар тахлын нөхцөл байдал авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаарх танилцуулга мэдээллийг хийе. Нэг, коронавирус халдварын нөхцөл байдлын талаар. Коронавирус халдварын цар тахал 21 оны 4-р сарын 27-ны өдрийн байдлаар дэлхийн 226 улсад тархаж тус вирусээр 147.5 сая хүн өвчлөн өнөөдрийн байдлаар 3.1 сая хүн нас барсан байна. Харин Монгол улсад 21 оны 4-р сарын 28-ны өдөр буюу өчигдрийн байдлаар анх гарснаас хойш нийт 33,608 хүн тус вирусын халдвар авснаас зөөвөрлөгдсөн халдвар 457 буюу 1.3%, дотоодын кластер халдвар 33,151 буюу 98.7% тус тус эзэлж байна. 2021 оны 4-р сарын 28-ны өдрийн байдлаар Улаанбаатар хотод 1092 тохиолдол, орон нутгад 72 тохиолдол бүртгэгдэж, харин Баян Үлгий, Баян Хонгор, Говь Сүмбэр, Дорн Говь, Дунд Говь, Завхан, Өвөр Хангай, Ус Хэнтий зэрэг 8 аймагт шинээр халдварын тохиолдол бүртгэгдээгүй байдалтай байна. Нийгмийн эдийн засгийн ач холбогдолтой Өмнө Говь, Дорн Говь аймагуудыг халдваргүй ногоон бүс болгох чиглэлд онцгойлон анхаарч зохион байгуулалтын арга хэмжээг авч ажиллаж байгаа болно. Коронавирус халдвараар өвчлөсөн 33,608 иргэнээс 53.6% буюу 18,033 иргэн эдгэрсэн байна. Одоогийн байдлаар 4,703 иргэн эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаас нийслэл 3,606 орон нутагт 1,097 иргэн эмчлүүлж, за мөн 103 иргэний биеийн байдал нэн хүнд байдалтай, 11 эмнэлэгт эрчим тэмцэлгээ хийлгэж эмчлүүлж байна. Биеийн байдал нэн хүндэрсэн иргэдийг эмчлүүлэх зорилгоор эрүүл мэндийн яамнаас Сэхэний нарийн мэргэжлийн 22 эмчилгээний багийг гарган эмчилгээ онцлогооны ажлыг хийж байна. Халдвар өвчин хэвтэн эмчлүүлж буй 4,703 иргэдийн эмнэлэг зүүн байдлыг авч үзвэл 56% буюу 2,635 хөнгөн, за 33.1% буюу 1,559 хүн хүндөвтөр хүн, за 8.6% буюу 406 хүний биеийн байдал нь хүнд, 2.2 буюу 103 хүн нэн хүнд гэсэн онцтой эмчлэгдэж байна. Коронавирус халдварын улмаас суур өвчин хавсарсан байдлаар, за бас иргэдийн биеийн байдал хүндэрч байгаа тохиолдлууд олон байна. За мөн түүнчлэн Европын орнуудад ирсэн 6 иргэнээс Англи маягийн мутацлагдсан хэлбэрийн вирус илэрсэнийг геномын шинжилгээр баталгаажуулах ажил хийгдэж байна. Хоёр, авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар. Коронавирус халдварын цар тахлаас өрчин сэргийлэх тэмцэх халдварын тархалтын өсөлтийг зогсоох, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулахд чиглэлсэн Улсын хурлаас батлан гаргасан хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах чиглэлээр Монгол Улсын засгийн газар Улсын онцгой комиссаас 10 гаруй тогтоол шийдвэр, тусгаалсан арилжааг журамссан 20 гаруй журам, заавар гарган хэрэгжилтийг хангуулан ажиллаж байна. Манай улсад тархсан халдвар цар тахлын одоогийн нөхцөл байдал цаашид бий болох эрсдлийн талаар эрдэмтэн судлаачдын болон эмч мэрэгчлэнүүдийн хамтран гаргасан судалгаа тооцоо, гадаад орнуудын туршлага дээр үндэслэн цаг үеийн төдийгүй цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээг тодорхойлж, Улсын онцгой комиссын хуралдаан, Улсын онцгой комиссын ажлын хэсгийн өдөр тутмын шуурхай хурлаар хэрэгжүүлсэн шийдвэрлэж, хариу арга хэмжээг төлөвлөн хэрэгжилтийг тухай бүр зохион байгуулан ажиллаж байгаа болно. Халдвар цар тахлын аюулын зэргийн үнэлгээгээр манай улсад халдварын тархалт 21 оны 3-р сарын сүүлээс эрс нэмэгдэх, хатуу хөлөөрөө хязгаарлал тогтоохгүй бол 4-р сарын дунд үеихэд халдвар авсан иргэдийн тоо өдөрт дунджаар 2400-д хүрэх, үүний дотор хүнд нэн хүнд хүний тоо эрс өсөж нас баралт 20 орчимд хүрнэ гэсэн судалгаа тооцоо гарсан байдаг. Хөсвөт болон түүний судлаачдын багийн гаргасан үрссэн тооцоогоор бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлж хөл хорионы дэглэмийг үргэлжлүүлэн тогтоож байсан ба үүний үр дүнд 21 оны 9-р сарын 9-ний өдөр 190,000 хүрч болох халдварын тохиолдлын тоог 60,000 хүртэл буюу 3 дахин бууруулах боломж бас бүрдсэн гэж үзэж байгаа. Ийм учраас бид хөл хорионы дэглэмийн үр нөлөөтэй байдлыг зайлшгүй ашиглах шаардлагатай төдийгүй түүний зохицуулалтыг боловсруулахгүй болгож гарах сөрөг үр дагаврыг бууруулахад онцгойлон анхаарч шаардлагатай арга хэмжээг авч хэрэгжүүлэн ажиллаж байна. Тухайлбал авто замын барилга байгууламж, газар тариалан гэх мэт удирдлын шин чанартай цаг алдалгүй хийгдэх шаардлагатай нийгмийн эдийн засгийн ач холбогдол бүхий үйл ажиллагааг тусгаалan авч үзэж хяналт зохион байгуулалтаар хот хоорондын хөдөлгөөн зохицуулан оролцуулж байна. Халдварын дэглэлт нэмэгдэж, олон талын эрсдэл хүндрэл үүсч байгаа хэдий ч нийтэд тархсан өвчлөлийн хавдлыг тогтоох, хяналттай авах, дан болон ойрын хавдлыг тусгаарлан гэрийн хяналтанд оруулах, ийм эмнэлгийн тусламжийн чанарыг сайжруулах, хөнгөн хэлбэрээр өвчлсөн иргэдийг гэрээр өрхийн эмчийн болон
явуулын эмчнэрийн багийн хяналтаар эмчилгээний багц олох замаар эмчилгээг эрүүл мэндийн яамнаас хариуцсан ажиллаж байна. Мөн суур өвчтөй хүн тэлбэр өвчсөн иргэдийг эмнэлгийн орон нэмж дийлгэх байдлаар хэвтүүлэн эмчлэх ахмад насдуудад дархлаажуултын багц олгож дархлааг нь хамгаалах эмч мэрэгчлэтнүүд түргэн тусламжийн автомашины тоо хүчил төрөгчийн хангамжийг нэмэгдүүлэх зэрэгээр өдөр тутам 240 гаруй асуудлыг цаг хугацаатаа уралдан бас зохион байгуулж байна. Энэхүү арга хэмжээнд оролцож буй төрийн албан хаагчид бас өндөр ачаалттай ажиллаж байгаа өгөөч шаардлагатай асуудлуудыг тухай бүр нь шийдвэрлэн ажиллаж байна. Халдварын тархалтыг сааруулахын тулд 21 оны 4-р сарын 10-ны өдрөөс эхлэн 14 хоног бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн халдвар тархах эрсдлийг 50%-аар нас баралтыг 60%-аар бууруулсан гэж үзэж байгаа. Гэвч халдварын тархалтыг сулруулах хүн амын эрүүл мэндийг илүү өндөр хэмжээнд хамгаалах үүднээс бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдлын дэглэмийг чангатгаж дагаж мөрдөх хугацааг дахин 14 хоногоор сунгах шийдвэрийг гарган хэрэгжүүлж байна. Цар тахлын халдвар нь гэр бүл, байгуулгын хүрээнд болон зах худалдааны төв үжир үйлчлэгээ гэх зэрэг хүн ам олноор цуглддаг газарт тархаж байгаа тул бүх нийтийн бэлэн байдлын улаан түвшин шилжүүлж төрийн байгууллага хуулийн этгээд иргэдийн сахих дэглэм дахин зохицуулт хийж халдварын тархалтыг багас арга хэмжээг нэмэгдүүлэн зохих байгууллагууд хариуцсан ажиллаж байна. Мөн иргэд гэр бүл ахуй хүрээнээс халдварлах явдал багасахгүй байгаа тул халдвар авсан иргэдийг гэр бүлээс нь тусгаарлах шаардлагатай тохиолдолд бас эмнэлэг тусгаарлах барин шилжүүлж эмчлэх ажлыг зохион байгуулж байна. 3. Эмнэлгийн тусламж үйлчлэгээ ор төлөвлөлтийн талаар 2021 оны 4-р сарын 28-ны өдрийн байдлаар нийслэлд эрчим тэмчилгээний 80, энгийн эмчилгээний 666 ор, хөдөө орон нутагт эрчим эмчилгээний 168, энгийн эмчилгээний 3151 ор сул байна. Сүүлийн өдрүүдэд халдварын тархалт эрс нэмэгдсэнтэй холбоотойгоор улсын болон хувийн эмчлэгийн эмнэлгийг дайчлан ашиглаж байна. Цаашид хөнгөн өвчнүүдийг тусгаарлан эмчлэх зориултаар нийслэлийн хэмжээнд 7 дүрэгт хувийн эвчлэлийн 52 эмнэлгийн 949 ор, 23 сувлийн 1080 ор, нийт 2029 орыг нэмэлтээр 6 дүрэгт 152 амралтын газрын 7940, 16 жуулчны баазын 1320, нийт 9260 орыг дайшлан ажилуулах тооцоо гарган бас ажиллаж байна. Түүнчлэн анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн Япон Монголын эмнэлгийн оюутны байранд 450 ор дэлгэн халдварын тохиолдлыг тусгаарлан эмчлэх нэгжийг хуваарлж хөнгөн хэлбэрийн өвчтнүүдийг шилжүүлэх за мөн Архангай оюутны байрны 150 ор бэлтгэж эхний ээлжийн ашиглалтыг тус тус эхлүүлээд байна. Мөн шинжилгээ технологийн их сургуулийн оюутны 1-р байр, анагаахын шинжилгээний их сургуулийн 2-3-р байр, Архангай оюутны дотор байрны нийт 337 өрөөний 1980 орыг ашиглахаар төлөвлөж тэнд 844 албан хаагч ажиллана гэсэн бас тооцоо гарган ажиллаж болцошгүй буюу эмнэлэг тусгаарлан ажиллах байрны ур хүрлцэхгүй тохиолдолд ашиглах зорилгоор буян тухай спорт цогцлогч бас бэлтгэж 3 ээлжээр нийт 180 эмч эмнэлгийн мэрэгжилтэн 45 эмч за үүнээс 90 сувлэгч тусгай мэрэгжилтэн 40 бусад албан хаагчдыг ажилуулах зэрэг бэлтгэл ажлууд тооцоолууд гарсан байна. 4-т нь эмийн хэрэгслийн нөөцийн талаар улсын хэмжээнд халдварын үе шаардлагатай 37 нэр төрлийн 5 тэрэм төгрөгийн эмийн нөөц, 16 нэр төрлийн 38.3 тэрэм төгрөгийн хувийн хамгаалалт хэрэгслийн нөөц байна. Эрүүл мэндийн байгууллагад нийт 984 амьсгалын аппарат, үүнээс зөөврийн 137 аппарат байна. За энэдгээр ашиглагдж байгаагаас төрөлцсөн мэрэгжлийн эмнэлгүүдэд 501, үүнээс зөөврийн 30, нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа байгууллагуудад зөөврийн 60 амьсгалын аппаратууд тус тус ашиглагдах боломжтой хэрэгжиж байна. За түүнчлэн халдварт өвчин судлалын үндэсний төвийн эрчим тэмчилгээний тасагт нэн шаардлагатай хүчил төрөгчийн үйлдвэрийг шуурхаа барьж 4-р сарын 30-ны өдөр ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Хан үйлдвэрт баригдсан одоо халдварын тусгаарлалтанд ашиглагдж байгаа 300 ортой их хүүхдийн эрүүл мэндийн төвийн 2-р төвийн хүчил төрөгчийн үйлдвэрийн үйл ажиллагааг бас ашиглалтанд оруулахаар ажиллаж байгаагаас гадна 21 аймагт хүчил төрөгчийн бэсрэг үйлдвэрийг 5-р сард багтаан ашиглалтанд оруулах татан авалтын ажлууд бас хийгдэж байна. 5. Коронавирус халдварын эсрэг дахлаажуултын явцын талаар дэлхийн нийтэд халдварын эсрэг вакциныг нийт 275 хөгжүүлэлтийг хийсэн байна. Үүнээс 184 вакцин эмнэл зүүн өмнөх туршилтын шатанд, 91 вакцин эмнэл зүүн туршилтын шатанд явж байгаа бөгөөд одоогоор дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яаралтай хэрэглэгч хэсэлтэд 3 вакцин
өртөгдсөн байна. 21 оны 4-р сарын 26-ны өдрийн байдлаар дэлхийн 154 улс орон коронавирус халдварын эсэх вакцинжуулалтын ажлыг дотооддоо зохион байгуулж, өнөөдөр олон улсад 1 тэрбум гаруй хүнийг вакцинжуулсан тоон мэдээллүүд байна. Харин манай улсын хувьд 2021 оны 4-р сарын 27-ны өдрийн байдлаар нийт сая 760,640 вакцины тунг татан авч хүн амыг дархлаажуулах ажлыг зохион байгуулж, за мөн цаашдаа вакцины татан авалтыг үргэлжлүүлэн Улаанбаатар хотыг 9 дүүргийн одоо нийт иргэдийн насанд хүрсэн сая 80,000 иргэдэд 5-р сарын 8-наас өмнө 1-р тунг бүрэн хамруулж 2-р тунг 55% хийж бас дуусгахаар, за мөн иргэдийг дархлаажуулдаг ажлыг одоо 21 аймагт олонтод ажиллаж байгаа эмч, сувилагч, эмнэлгийн мэрэгжилтэн бусад салбарын ажилтнууд гээд вакцинжуулалтын ажлууд давхар хийгдэж байна. Улсын хэмжээнд 21 оны 4-р сарын 27-ны өдрийн байдлаар дархлаажуулалтын 1-р тунд 744,564 иргэн, 2-р тунд 262,466 иргэн хамрагдсан байна. Ингэснээр хамрагдвал зөвх зорилт төлгийн буюу насанд хүрсэн нийт хүн амын 36% нь 1-р тунд хамрагдсан, за мөн 12.7% нь 2-р тунд хамрагдсан байна. Нийслэлийн хэмжээнд 21 оны 4-р сарын 26-ны өдрөөс 5-р сарын 8-ны өдрийг хүртэлх хугацаанд нийт 250 баг, 120 суурин цэг, 40 явуулын цэгт өдөрт дунджаар 60,000 хүнд вакцин хийхээр төлөвлөж, өнөөдрийн байдлаар төлөвлөлтгөө дагуу вакцинжуулалтын ажил явж байна. Вакцины төлөлт дэмжлэгийн үзлэг, вакцинд хамрагдсан иргэдийн бүртгэл мэдээлэл, вакцины сертификатыг цахим бүртгэлийн системд бүртгэж, илэрч буй урвалд танал судалгаа, шинжилгээний ажлыг бас зохих төвшөнд хийж байна. 6. Гадаад улсаас иргэдэд татан авах талаар Монгол Улсын Засгийн Газар 21 оны 4-р сарын 27-ны өдрийн байдлаар 160 удаагийн захиалгад нислэхээр 26,557 иргэнийг буян тухай бомтоор, 6,787 иргэнийг Монгол Улс, Монгол хятадын хилдийн бомтоор, нийт 33,344 иргэнийг гадаадаас татан аваад байна. Улсын онцгой комиссын даргын 21 оны 4-р сарын 22-ны өдрийн 31-р тушаалаар тусгаарлан ажиллах үйл ажиллагааг зохицуулах төр журам батлагдсантай холбогдуулан хилийн чандаас ирэх иргэдийг зориултын байранд 7 хоног тусгаарлах горим хэрэгжиж эхэлсэн. Мөн коронавирус халдварын эсрэг вакцины бүрэн тун авснаас хойш 14 хоногийн хугацаа өнгөрсөн болон коронавирус халдвар авч идэгэрсэн хүнийг тусгаарлахгүй байхаар шийдвэрсэн. 7. Хандив тусламжийн талаар коронавирус халдварын цар тахлаас өртсөн сэргийлэх тэмцэх үйл ажиллагаанд аж ахуй нэгж байгуулах иргэдээс нийт 8.9 тэрбум төгрөгийн мөнгөн хөрөнгө, 41.2 тэрбум төгрөгийн бараа материалын хандив тусламж үзүүлсэн байна. Түүнээс улсын онцгой комисс 3.9 тэрбум төгрөг, эрүүл мэндийн яам, мэрэгжлийн хяналтын газар, хил хамгаалалх ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, за халдварт өвчин судлалын үндэсний төв, зоонод өвчин судлалын үндэсний төв зэрэг төрийн байгууллагууд 2.3 тэрбум төгрөгийн мөнгөн хөрөнгө, 34.7 тэрбум төгрөгийн бараа материалын хандив цуглуулснаас 215.3 сая төгрөгийн мөнгөн хөрөнгө, 5.8 тэрбум төгрөгийн бараа материалын үлдэгдэлтэй байна. Аймаг нийслэлийн онцгой комиссийн үйл ажиллагааг дэмжиж 2.6 тэрбум төгрөгийн мөнгөн хөрөнгө, 1.4 тэрбум төгрөгийн бараа материалын хандив тусламж үзүүлснээс 333.5 сая төгрөгийн мөнгөн хөрөнгө, 757.4 сая төгрөгийн бараа материалын үлдэгдэлтэй байна. Хандив тусламжаар төвлөрсөн мөнгөн хөрөнгө болон бараа материалыг хүлээн авах, хуваарлах, хяналт тавих үйл ажиллагааг Засгийн газрын 2020 оны 33-р тогтоолоор баталсан гамшигаас хамгаалах дотоодын хүмүүнлэгийн тусламжийг зохицуулах журмын хүрээнд Улсын онцгой комиссын дарга болон аймаг нийслэлийн онцгой комиссын даргын баталсан хуваарийн дагуу хэрэгжүүлж байна. Улсын онцгой комитетд ирүүлсэн хандив тусламжийн мөнгөн хөрөнгө орлого зарцуулалт, худалдан авах ажиллагааны талаарх тайлан мэдээллийг онцгой байдлын ерөнхий газрын цахим хуудас, мөн COVID-19 цаг үеийн нөхцөл байдлын талаарх цахим мэдээллийг хангадаг цахим сууцнд бас байршуулан нээлттэйгээр мэдээлж байна. 8. Цар тахалтай тэмцэх ажлын хүрээнд зарцуулсан санхүүжилтийн талаар. Цар тахалтай тэмцэх ажлын хүрээнд зарцуулсан санхүүжилтийн талаар сангийн яамнаас ирүүлсэн мэдээлэлд, за мөн Монгол Улсын Засгийн Газраас коронавирус халдвар цар тахлын үед эрүүл мэндэ хамгаалж, эдийн засгийг идэвхжүүлэх ажлын байрыг хадгалах, малчин өрх болон эмзэг бүлгийн иргэдийн амьсгалын дэмжлэг үзүүлэх зорилгоор авч хэрэгжүүлэх ажлын хүрээнд 10 төсөл арга хэмжээнд 3 тэрбум төгрөгийг зарцуулсан байна. COVID-19 цар тахлын эсрэг хариу аравчлал авч хэрэгжүүлсэн Засгийн газрын гадаад зээл тусламжаар экспортыг дэмжих төслийн дахин хуваарлалт,
ковид 19 цар тахлаас өрчин зэргийлдэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төсөл, эрүүл мэндийн салбарын хөгжилд хөтөлбөр зэрэг 5 нэмэлт төсөл арга хэмжээнд нийт 53.7 сая ам.доллар зарцуулагдсан байна. Засгийн газрын нөөц сангаас 2020 онд халдварын цар тахалтай цэмцэх үйл ажиллагаанд шаарддаг 16.6 тэрэм төгрөгийг засгийн газрын нөөц зөрөнгөөс тус тус зарцуулаад байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.